Цувралынхаа дараагийн хэсгийг эхлэхээс өмнө лайк болон саба дараад эхэлцгээе. Күүгийн тэмцээний өдөр болж тэр тэмцээн дээрээ байх ёстой ш түүний цэрүүлгийг жин унтраснаас болж тэмцээнээсээ хоцорно. Тэмцээн үзэхээр бүх цугларсан байхад Юри Кити дээр ирэн Жулианагийн зөвлөгөөгөөр ээжтэйгээ эвлэрсэн талаараа хэлнэ. Тэмцээн эхлэх болж тамирчид бүгд гүйхэд бэлдэх үед Кю ирээгүй байдаг ба Кити цаг хожихын тулд гүйлтийн цам дээр очин ухаан алдсан дүрсгэн. Энэ үед Михо сандран туслахаар ирэхэд тэр би цаг хожих гэж оролдож байна гэд урлана. Эцэст нь Кю ирж тэмцээндээ оролцдог тэр харамсалтай нь ялагдана. Кити Юри болон Жулианагийн дотн байгаа нь түүнд хэцүү байгаа тул өрөөгөө солимоор байгаа талаараа ярихад Ли багш тэднийг сонсон. Бүгдийг Китигээс мэдсэн талаараа хэлж тэдний өрөөг солино. Кити Жулианатай нэг өрөөнд үлдсэн байх ба Жулианад бүх учрыг тайлбарлан уучлалт гуйна. Юри барьнаасаа гарч гэртээ амьдарч эхэлсэн байдаг. Тэр сургууль дээрээ ирэн Дэй болон Китидээ тааран Жулианыг маш их санаж байгаа талаараа ярилцсан. Жулиана түн дээр ирж одоо тэд хамт байж чадахгүйж харилцаагаа нуух шаардлагагүй болсондоо барилцгаана. Цагаан сарын амралт болох гэж байгаа тул бүгд сургуулаа чимэглэх талаар ярилцаж мөн жил болгон уламжлалт хийдэг тайм капсул задлах үйл ажиллагаа болохгүй талаар хэлнэ. Энэ үед Михогийн аав гарч ирэн энэ үйлрлийн төгсгөлд авиацлог сурагчийг шалгаруулах тэмцээнтэй шагнал нь бэлэн мөнгө байх болно гэж зарлана. Кити Алекс багштай уулзаж ээжийнхээ тайм капсулыг авахыг хүсгээд Ли багшаас зөвшөөрөл авахгүй бол боломжгүй гэнэ. Дэйг найзууд нь бүгд түүнийг чийж чадна ялах болно гэж чадхсаар байгаад түүнийг тэмцээнд оролцуулахаар болно. Жулиана Юригээс хэр байгаа талаар асуухад хэдий байрнаас гарсан ээжтэйгээ хамт гоё байгаа өөртөө зөвлөгөө өгсөнд баярлана. Жулиана түнд энэ нь өөрийнх нь санаа биш байсан Китигийн санаа байсан гэдгийг хэлэн уучлалтгүй. Кити Кютэй хамт ээжийнхээ тайм капсулын талаар ярилцаж байхад Парвина ирэн хэрвээ чи түүнийг үнэхээр хармаар байвал хулгайлах хэрэгтэй. Хамгаалагч нь нэг хөвшин эмэгтэй байдаг талаар хэлнэ. Жин Кю дээр ирэн түүний гутлыг амьстай хамт наасан талаар хэлж уурлана. Михо Стелла хоёр дэйг тэмцээнд бэлтгэтэн туслахаар болж ганц дуулах биш хамт бүжиглэх хэрэгтэй гэд түнд бүжиг заалгана. Дэй бүжиглэх гээд хичээгээд яагаад ч чаддаггүй. Тэр үед Михо хэрвээ чи бүжиглэж чадахгүй бол дууныхаа төгсгөлд ийм зүйл хэрэгтэй гэд Стеллаг эргүүлэн унсна. Тэр үед Михогийн аав нь орж ирэн түүний санааг гайхалтай гэж хэлээд амралтын өдрөөр хоолнд орох санал тавина. Кю бэлтгэлийн хувцас өмсгөөд түүнийг жижигрүүлсэн байх ба Кюжид хандан уурал. Кити надад хамтрана. Парвина хамгаалагчийг сатуулж байхад Кити болон Михо нор дэшээ гарan тайм капсулыг хайцгаана. Кити яагаад тайм капсулыг хайж байгаагаа хэлэн энэ амралтын өдрөөр бөндөө цанаар гулгах талаар ярилцсан. Тэр үед өрөөний гэрэл асаж Парвина чангаран захирлли би танд туслая би хаана байгааг нь мэдэж байна гэд тэдний Ли багшийг ирж байгааг мэдэгдэнэ. Ли багшийг гарсны дараа өрөөний гэрэл унтрах үед тэд өдөөсөө харан сандарцгаана. Кити Парвина биднийг аварлаа. Энэ бидний хоёр дахь болзоо гэхэд Михо гайхан. Түүнийг бас санаар гулгахтаа авч явах уу гэж асууна. Тэд тайм капсулыг аван Парвинад тусалсанд баярлснаа хэлж хамт амралтын өдрөөр санаар гулгах санал тавина. Юри Жулиана ярилцаж байхад тэдний групп чатанд Михогоос мессежж фестивалийн дараа бүгд санаар гулгах талаар асууна. Юри ээжтэйгээ хамт өөр төлөвлөгөөтэй байгаа гэдгийг хэлэх үед Кити явна гэдгийг харан тэр бодлоо өөрчлөн хамт явахаар болдог. Жулиана түүнийг Китиг явна гэснээс болоод явахаар боллоо гэд уурлана. Юри түнд хандан Китигээс боловгүй. Китигээс болоод бидний харилцаанд ямар нэгэн зүйл болохгүй. Кити Юри дээр ирэн ээжийнхаа тайм капсулыг олсон талаараа хэлж түүнийг хамт үзэх санал тавина. Юри Жулианагийн зургийн үзэсгэлэн рүү явах ёстой. Тэ өмнө хамт үзье гэд тэд DVD тоглуулагч газар хайцгаана. Тэдний олсон газар нь хаагдсан байдаг тул тэд фестивал үзснээ дараа үзэхээр болцгооно. Тэдний фестивал дээр хамт ирэхийг харсан Жулиана уурлан энэ бол миний хамгийн чухал өдөр. Чи Китиг надаас илүү үзлээ гэд уурлана. Кити тэднийг маргалдахыг харах үед Парвина түнд хандан энэ амралтын өдрийн болцоог анхны болцоо шиг байгаасаа гэж өсөхгүй байгаа талаараа хэлнэ. Кити түнд амлаж байна бид тэнд гайхалтай байх болно. Чи надад маш их таалагддаг гин. Дэйдүүдээ фестивал дээр байх үед түнд бүжиг заасан охин ирж чи өсвөл бид хамтдаа дуулж болно гэд түүнийг дүүтэйгээ адил хөрхөн талаар хэлгээд манай Дэй бараг л дурлаж шиг болно. Жин Кютэй уулзсан өмнөх бүх зүйл уучлалтгүй тэр нь заавал төрүүлэх ёстой шалтгаан байсан талаараа хэлнэ. Энэ үед Кити ирэн юу болоод байгаа талаар асуухад Кю түүнээс Дэй болон Миход хэлэхгүй байх талаар гойно. Юриг дотор байранд ирэхэд Кити ээжийнхаа тайм капсулыг үзэх гэж байдаг. Тэд тайм капсулыг үзэхэд Китигийн ээж болон Юригийн ээж хамт бичлэг хийлгсэн байх ба Саймон видеог бичиж байдаг. Бичлэг үзэж дуусаад Кити ээжигээ ингэж харсандаа баярлан аялаар явж ирээд ээжийнхээ эгчийг олж уулзахаар болно. Энэ үед Юри хамт явахыг хүсэж би үргэлж чамтай хамт байх болно гэд тэд бие-биенээ унсна. Яг тэр үед Михо машин ирсэн талаар хэлэх гэж ирээд тэднийг хардаг. Юри сандран гарахад Кити бүх учрыг Миход тайлбарлан өмнөх улирал дээд салсан шалтгаан нь Юри байсан талаар хэлнэ. Михо Китид амралтын төлөвлөгөөг нь битгий зүтгэрээдээ гэд тэд гарцгаана.
Юрий машин дээр ирэх үе Жулиана мөн тэнд ирсэн байдаг ба бидэнд маш их ярилцах зүйл байгаа гин. Кити яхаа мэдэхгүй зогсож байхад Парвина ирэн тэд машинд суун хөдөлцгөөн. Кити Юритэй ярилцахаар оролцсон ч олуулаа байгаагаас болоод болдоггүй. Дэй энэс ачааг нь булахаар тусалж байхдаа ачааг нь унгаагаад яна энэ үнтэй байсан байх та гэд уучлалтгүй. Энэс түн тандан зүгээрээ над чинь хуурамч би баян биш гэд тэд орцгоно. Михо найзуудаа түүний аав нь удахгүй ирнэ. Маргааш орой солонгосын нэг алдартай тоогоочийн хоол идэнэ гэд тэдэнд гэрээ танилцуулна. Түүний гэрээ танилцуулаад явж байхад аваас нь мессеж ирж ахын сувэлд хамт байхаар болсон тул тэр ирж чадхаа болсон талаар хэлнэ. Михо найзуудыгаа өрөөндөө орж амарцгаа гэд тэднийг явуулахад Кью тэдэнд ганцаараа нэг өрөөнд орох талаараа хэлээд явна. Михо сэтгэлээр үнэн энэ бүх зүйлийг аав өөрөө эхлүүлсэн байж эцэст нь надыг биш байнга л ахыг сонгодог талаар Стеллад ярина. Октод нэг өрөөнд унтахаар болж Кити тэднээс зүгтэн юу болоод байгаа талаар Кьюд ирж хэдхэн цагийн өмнө Юрийг үнссэн үнэхээр гахалтай байсан талаараа хэлэхэд Кью гахаан Жулиана болон Парвина яах болж байна гэд ярилцаж байхад гаднаас Жин орж ирнэ. Кью түн тэдний гэр нь ойрхон байдаг тул өглөө буцаад явна. Дэй болон Миход битгий хэлээрээ. Мөн болгоомжтой байгаарэ. Энэ 7 хоног тийм нэгний зүрхэн шархалахаар байна шүү гин. Маргааш өглөө нь болж тэдний утасны интернет орхоо болсон байх ба Михо тэдэн дээр ирэн муу мэдээтэй өчтөр өрөө цасан шуурга болсноос болоод шүлжээ тасарсан. Мөн цанаар гулгах боломжгүй болсон талаар хэлнэ. Тэнд халаалт байхгүйгаас болоод бүгд дарцгаана. Дэй нэг жижиг зуух ажиллуулах гээд оролдож байхад Энис ирэн наа чин зүгээр л сүнээр шиг харагдаж байна. Би чамайг хөөрхөн болохоор зүгээр л тоглосон юм гээд явна. Тэд бүтэн өдөржин яаж интернетгүй байх талаараа ярилцсан Михогоос ямар нэгэн дулаацах зүйл байгаа эсхийг асууна. Михо тэр үед халуун байн байгаа талаараа хэлэн тэд байнд орохоор болцгоно. Кити Кьюгийн өрөөнд орон гадаа ямар байгааг харуулan урд нь бас хэцүү байгаа талаар хэлэн тэднээс тусламж хүснэ. Тэд Жулиана болон Парвинаг саатуулж байхад Кити Юритэй ярилцахаар болно. Кью Жинийг оролцох боломжгүй өрөөндөө намайг эртэл гарч болохгүй гээд яв. Тэд халуун байнд юм ярьцгааж харин манай дэ энэстэй дотн болсоор байдаг. Парвина Китигээс тайм капсулыг утсан талаар асууж түнтэй мөн цуг явахыг хүснэ. Кити тэр үед Юри цуг явах болсон талаар хэлнэ. Юри Жулиана хоёр ярилцах ба Жулиана өнгөрсөн улиралд ганцаараа бүх зүйл нь хэцүү байсан талаар хэлж харин Юриг маш олон дотн найзуудтай болсон байсан. Одоо чи намайг Китигээр сольж байна. Надад үнийг хэлэх хэрэгтэй гэхэд Юри түн хандан хинч чамайг орлож чадахгүй. Би энэ бүх зүйлийг сүтгэж эхлэе. Чи бол миний бүх зүйл гэд ойлгоход Жулиана түүнийг ойлгон тэд эвлэрцгэн. Жулиана Юри хоёр бусад руугаа очин банд орох гэж байхад Стелла хашгирах ба бүгд гайхан дотор ороход тэнд Жин байж байдаг. Кью тэр үед сандран тэр намайг мөрдсөн юм шиг байна гэд худлаа хэлнэ. Энэ үед Юри Кититэй уулзахыг хүсэж өмнө болсон зүйл бидний алдаа байсан. Чи бас тэгж бодож байгаа биз дээ гин. Кью Кититэй уулзсан юу болсон талаар сонсож Парвина чам сайн шүү дээ. Битгий санаа зовгээд түүнийг тавьшруулна. Энэс нэг охин октийн өрөөнөөс захиа олсон талаараа хэлж тэд уншина. Захиан дээр анх би чамайг хараад надаас өөр гэж боддог байсан. Бидний шалтгаантай болохоор л хамтрууж болгосон гэж боддог гэсэн байхыг хараад Энэс шууд л дэйг өөрт нь битсэн гэж бодоод дэй дээр ирэн. Би ч бас чамтай адил бодолтой байна. Чи ч бас надад таалагддаг гин. Дэй захиа бичээгүй талаараа хэлж гэтээ би захиа бичээгүй чи надад таалагддаг. Мөн баян биш гэд түүнийг Сөүлд очиод хамт оройн хоол идэх санал тавина. Энэ тэгээд хиний захиа юм болоо гэд гайхаж байхад Мэдисэн ирээд захиаг аваад шууд л Михо дээр очин уурлана. Ингээд захиа авах нь надад таалагдахгүй байна. Захиан дээр чи бусад баян охтоос бүх зүйлээрээ өөр гэж бичсэн байгаа талаар хэлнэ. Михо би ямар ч захиа бичээгүй талаараа хэлэхэд Юри шууд л Китиг дагуулна. Чи миний тухай ямар нэгэн захиа бичсэн юм уу гэж асууна. Тэдний гарч ирэхэд бүгд захиаг уншин шолон инээлдэнэ. Эцэст нь Жулиана тэр Китиг Юрид зориулж бичсэнийг мэдэн та хоёрын дунд ямар нэгэн зүйл болсон байна те. Юри надад ямар нэгэн зүйл хэлээч гэд уурлаад явна. Кити Парвина дээр ирэхэд чи надад амлсан байж аль хэдийнэ амлалтаа зөрчлөө. Чи зүгээр л намайг нөөцлөөд байна гэхэд Кити түнд Юригийн хувьд алдаа байсан гэхэд чи аль хэдийнэ алдаа гаргашигсан одоо гар гин. Жин тэднийг дэрлэгдэг байсандаа уушлал гуйхад тэд хангалттай биш байна гэд түүний алдаа болгоныг хэлнэ. Жин бүгдийг хүлээн зөвшөөрж Кьюд энэ хэмжээгээрээ сайн гэдгээ хэлнэ. Михо Китиг өрөнд байхгүй байгаа ганцааран Китиг хайж ирэн зам нэгдсэн талаар хэлж түүний хажууд сун хамт ярилцаж жоохон сэтгэдийг нь дэмжинэ. Энэ үед Стелла ирэн юу болоод байгаа талаар асуугаад шууд л явчихна. Китиг орж ирэхэд Кью болон Жинаар түүнтэй уулзсан Стеллагийн талаар хэлнэ. Стелла Жинийг олохын өмнө тэр Михогийн аавын өрөөнд ямар нэгэн зүйл хайж шургуулгыг нь онгойлгон шалгаж байсан талаар хэлнэ. Кити юу хайж байсныг нь гайхан Стеллагийн сүнхийг шалгахтал түүний Юрид бичсэн цагтл байдаг. Стелла Миход нэг зүйл харуулъя гэд түнд аавынх нь өрөөнөөс олсон чиний аавдаа өгж байсан бүх бэлэг болон цагтл байна. Аав чинь чамд үнэхээр их хайртай гэд одоо харин Кититэй юу болсон талаараа тайлбарлал гин. Михо түнд би өмнөх үйлрэлд Китид сайн байснаа хэлсэн ч тэр хүлээж аваагүй. Одоо гэхдээ ямар ч зүйл байхгүй гэж хэлж байхад дэй түүнийг сонсон. Чамайг би найзаа гэж бодож байсан.
бидний нөхөрлөл ингээд дуслаа гэд явна.